байцгаана. Усны барилга уламж ECW 304 хичээлийн семинар 3-ыг орох гэж байна. За энэ семинар дээр бид дамжуулах сувг болон хоолойн гидравликийн тооцоонуудын талаар авч үзнэ. За эхлээд дамжуулах сувгийн талаар авч үзье. За сувгийн тооцоо хийхэд мэдээж тооцоо зарцуулгыг тодорхойлох ёстой. Тэгэхээр лекцэн дээр бол тооцоо зарцуулгуудыг тодорхойлох талаар авч үзсэн байгаа. За ерөнхийдөө сувг доторлогоогүй бол тооцоо зарцуулгыг тооцохын тулд заавалжгүй шүүрэлт болон ууршилтыг авч үзэх шаардлага гарч болно. Жишээ нь сувг нь хит урт эсвэл сувгийн өргөн дээд усны дээд өргөн хит өргөн бол ууршилтаар мэдээж ус алдагдана. Тэгээд газар зүйн байрлалаас хамаарат хаана баригдаж байгаа вэ гэдгээс хамаарат ууршилтын алдагдал их байж болно. За мэдээж доторлогоогүй учраас шүүрэлт явагдана. Газрын гүнлүү бол ус шүүрнэ гэсэн үг. Тэгэхээр тэдгээр алдагдлуудыг бол тооцох ёстой. За усны алдагдлыг жишээ нь шүүрэлтийг тооцоод тооцоо зарцуулгыг тодорхойлж болно. Тэгэх юм бол энэ томьёо байна. За цэвэр зарцуулга буюу одоо хэрэглэгчдэд очих зарцуулга дээр алдагдлыг нэмнэ. За алдагдлыг бол S-ээр тэмдэглэсэн байна. Тэгэхээр олон төрлийн сувг байгаа бол нийт алдагдлуудын хэмжээг нэмнэ гэдэг утгаараа энэ дээр нийлбэрийн тэмдэг оруулаад өгсөн. Зөвхөн нэг сувг дээр бодож байгаа бол нэг хэвгийтэй нэг сувг дээр бодож байгаа бол нэг зөвхөн нэг алдагдал бодоод түүнийгээ цэвэр зарцуулга дээр нэмээд тэгээд тооцоо зарцуулга гаргах нэ. За энд болохоор S шүүрэлтэнд алдагдах усны хэмжээ гэж байгаа. За энэ S-ийг бол хэд хэдэн янзаар тодорхойлж болно. Жишээ нь S-ийг за ийм томьёогоор тодорхойлж болно. Альфа, бета, сигма цэвэр зарцуулгыг сувгийн уртад үржүүлээд 100 хувааж тодорхойлж болно. За энд болохоор альфа нь болохоор сувгийн ажлын тактаас хамаарах коэффициент. За үүнийг дараах хүснэгтээс аавна гээд за ямар такттай байхаас хамааруулаад энэ альфа коэффициентийг авч болно. За жишээ нь тактийн дугаар нь 1 байх юм бол 1 гэсэн коэффициент аавна гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ томьёонд ямар нэгэн өөрчлөлт оруулахгүй гэсэн үг. Тэгээд олон такттай болоод ирэх юм бол энэ томьёонд өөрчлөлт орж ирнэ. Өөрөөр хэлбэл алдагдал буурна гэсэн үг. За такт гэдэг нь болохоор ажиллах мөчлөгийг хэлнэ гэж. За бета саяны томьёонд гэдэг бета болохоор сувгийн ажиллах хугацаанаас хамаарах коэффициент гэж байна. За үүнийг ажиллах цагаас хамааруулаад энэ хүснэгтээс авч болно. Жишээ нь 5, 10, 15, 20, 24 гэх мэт энэ цагууд үйж байна. Тэгээд эдгээр тохирох бета коэффициентүүд үйж байна. Жишээ нь энэ гол жишээ нь 12, 13 цаг ажиллах байлаа гэж үзэх юм бол 10, 15-ын хооронд интерполяц хийгээд утгыг нь авчиж болно. За L бол мэдээж сувгийн урт. Гэхдээ энэ томьёонд болохоор километрээр тавигдана. За Q net гэдэг нь болохоор сувгийн цэвэр зарцуулалт байна. Метр куб секундээр. За сигма нь болохоор шүүрэлтэнд алдагдах усны хамаарал буюу 1 км уртад алдагдах алдагдлын хөв байна. За үүнийг Костяковын томьёогоор ингэж тодорхойлж болно. За энэ бол хуваар гарч ирнэ гэсэн үг. 1 км-т хөв үнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэх юм бол цэвэр зарцуулалтын хэдэн өв нь 1 км-т алдагдах юм бэ гэдэг байдлаар тодорхойлогдно гэсэн үг. За энд Q нь болохоор сувгийн цэвэр зарцуулалт байна. За A болон M нь болохоор хөрсний шин чанараас хамаарах коэффициентүүд байгаа. За тэдгээрийг энэ хүснэгтнээс аавна. Хөрсөн усыг бага нэвчүүлэх үү, их нэвчүүлэх үү гэдгээс хамааруулаад авахаар байна. За мөн сигмаг Гришканомын томьёогоор тодорхойлж болно гин. За томьёо нь болохоор энд байж байна. 6.3 К бахан язгуур дарга Q гэсэн юм томьёо. Энд болохоор К нь болохоор хөрсний шүүрэлтийн коэффициент метр секундээр тавигдана. За хөрсний шүүрэлтийн коэффициентийг энэ хүснэгтэнд заасан нормчлсон утгаар авч болно.
Эсвэл яг тухайн газарт хийсэн инженер геологийн хайгуулын судалгааны материалаас авч болно. За мөн шүүрэлтийн алдагдлыг Гришкана дараах байдлаар тодорхойлж болно гэжээ. За энэ томьёо бол дээд томьёотой ерөнхийдөө төстэй томьёо байгаа. За хэрв сувгийн параметрууд мэдэгддэг бол усны алдагдлыг Павловскийн томьёогоор илүү нарийн тодорхойлж болно гэж. S-ийг ингэж тодорхойлж болно гэж. За энд болохоор B нь болохоор усны дээд өргөн, сувгийн усны дээд өргөн гэсэн үг. H нь болохоор сувгдах усны гүн. За K нь болохоор хөрсний шүүрлэлийн коэффициент. Гэхдээ энд болохоор метр өдөр гэдэг нэгжтэй тавигдах байна. За ингэж тодорхойлгон. За энд болохоор нэг жишээг авч үзсэн байгаа. Нэг сувг байна. За тэрний тооцоо зарцуулга нь буюу цэвэр зарцуулга нь 108 м3 секунд. За хөрс тодорхойгооны тэрлэнд цементэн зурмагтай чулуу. За барзгарын коэффициент нь 0,025, хажуу налуу нь 1 байна гэсэн байдлаар явсан байна. Тэгээ энэ сувг маань болохоор 3 янзын хивгийтэй. Жишээ нь пикет 0-оос 0 дээр нэмэх нь 22.5-аас пикет 6 дээр нэмэх нь 22.5 хүртэл нэг хивгийтэй. За 6-аас 12 хүртэл өөр нэг хивгийтэй. За 12-оос 24 хүртэл нэг хивгийтэй гэсэн ийм 3 янзын хивгийтэй байна. Тэгэхээр пикет гэдэг маань болохоор шугамн байгууламжийн уртыг тэмдэглэхэд хэрэглэгддэг энэ тэмдэглэг байгаа. Жишээ нь пикет 0 гэдэг бол эхлэлийн цэг гэсэн үг. За тэгээд 1 пикет гэдэг маань болохоор 100 м гэсэн үг. Тэгэхээр энэ пикет 6 дээр нэмэх нь 22.5 гэдэг маань болохоор энэ эхлэлийн цэгээс 622.5 м яваад байна гэсэн үг. За тэгээд сувгийн үндсэн хэмжээг тодорхойлно. За энд болохоор B-г юм уу сувгийн өргөнийг юм уу эсвэл дүүргэлтийн гүнийг олох бодлого бодогдно. Гэхдээ бид нар бодлтыг болохоор арай өөр байдлаар хийнэ. За тэр нь юу гэхээр зарцуулгын модулыг ашиглаж тооцоо хийнэ. Яагаад тэгэхээр энэ сувгаар нэг зарцуулга өнгөрч байгаа боловч сувг 3 өөр янзын хивгийтэй байх учраас тус бүрд өөр гэсэн дүүргэлтийн гүнүүд олдно. Тэгэхээр тэдгээрийг нэгдсэн байдлаар тооцох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр тооцооны хүснэгт ийм байна. За энэ эхний багнууд бол адилхан. Сүүлийн энэ K гэдэг болохоор зарцуулгын модуль буюу W, C, язгуур дор R гэсэн томьёогоор бодогдно гэсэн. За тэгээд график байгуулан зарцуулгын модуль дүүргэлтийн гүнээс хамаарсан графикийг байгуулна. За энэ график дээрээсээ одоо хивгийгээс хамааруулад зарцуулгын модулаа нөгөө талаас олоод тэгээд татаад сувгуудын дүүргэлтийн гүнүүдийг олно гэсэн. Жишээ нь одоо эхний хэсэгт одоо хивгийн нь бол ийм 0.2/82 5 байгаа юм байна. За 2 дахь хэсэгт нь 3 дахь хэсэгт нь 0.002/5 байгаа юм байна. Тэгэхээр жишээ 0.2/575 түүнд харалцах дүүрэлтийн гүн ийм байна гэж. Тэгэхээр энийг яаж бодох вэ гэхээр нөгөө талд одоо жишээ нь Q тэнцүү WC язгуур дээр RI гэдэг томьёо байгаа тэгэхээр. Тэгэхээр энэ хэсэг нь болохоор K болчихно гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэгэхээр K чинь тэнцүү Q хуваах нь язгуур дор I болно гэсэн үг. Тэгэхээр энэ зарцуулга мэдэгдэж байгаа. Одоо бид нар I-а олчих юм бол энэ K-г нөгөө талаас олж болно гэсэн үг. Тэгээ K-г олонгуудаа ийш нь шугамаа татаад доош нь татаад тэгээд энэ дээр гүн тодорхойлогдно гэсэн. Сувгийн гүн тодорхойлогдно гэсэн. Тэгэхээр 3 янзын K олдно. Мэдээж 3 янзын хивгийтэй учраас тэгээд иймэрхүү байдлаар гүнүүдийг олно гэсэн. Тэгэхээр
зарцуулгын тогтмол байх тохиолдолд тогтмол тэгээд ёроолын өргөн нь 1 хажуу налуу нь адилхан байх тохиолдолд иймэрхүү байдлаар тооцоо хэлбэрч хийж болно гэсэн. Тэгээд энэ дээр нөгөө түрүүнийхээ бодсны үдсний дагуу сувгийн шүүрэлтийн алдагдлыг нэмж тооцох шаардлагатай. За энийг бол даалгавраар өгч байгаа. За дамжуулах хоолой гидравлик тооцоо ямархуу байх вэ? Тэгэхээр усыг их үүсвэрээс хэрэглэгчд хүргэх үйл ажиллагааг далтоолоогоор хийж болно. За үүнийг дамжуулах гол хоолой гэж нэрлэдэг. Тэгэхээр ус хангамжийн системийн ус дамжуулах гол хоолойн тооцоог ерөнхийдөө барилгын норм ба 40.02 бишээ 40.06 16-гийн 10 дугаар зүйлийн дагуу хийж гүйцэтгэнэ гэж. Тэгэхээр таагэд энэ норм дүрмийг интернетээс хайж болоод 10 дугаар зүйлийн дэлгэрүүлж унших хэрэгтэй. За тооцооны дараах тохиолдол байж болно. За үүнд жишээ нь хоолойн голч тодорхойлох. За анхны төсөл хийж байх үед төсөв, шинээр төсөлж байгаа үед төсөв, ихэвчлэн хоолойн голч тодорхойлох байж болно. За тэгээ хоолойн зарцуулга тодорхойлох байж болно. За энэ болохоор өргөгдөх, засварлах хүчин чадлыг нэмэгдүүлэх үед иймэрхүү тооцоо хийгдэж болно гэсэн. Тэгэхээр ийм хоёр тохиолдол байна. Ерөнхий тооцоо. Тэгээд мэдээж энэ дээр нэмэх нь одоо хоолойн бат эхийн тооцоо ч гэдэг юм уу. Тэгээд хоолой суулгах гүний тооцоо гэдэг ч юм уу. Тиймэрхүү тооцоонуудыг бол мэдээж хийж таарна. За нэг дамжуулах хоолойтой бол дамжуулах хоолойд гарах аваарыг арилгах хугацаанд ашиглах усыг нөөцлсөн байна гэж байна. За энэ болохоор зөвхөн нөгөө норм дүрмийн яг чухал шаардлагатай заалтууд нь байж байна. За 2 ба түүнээс дээш ус дамжуулах зэрэгцээ хоолойтой бол ус сэлгэн дамжуулах боломжийг хангасан байна гэх мэт заалтуудыг үндэслээд тооцоо хийх нэ. Тэгэхээр тооцоо зарцуулалт гэдэг юмыг тодорхойлохдоо жишээ нь 2 хоолойтой бол нэг хоолойнд нь аваар гараад нөгөө хоолойгоор нь одоо шаардлагатай хэмжээний ус явж байгаа гэдэг утгаар авч тооцно гэсэн үг. За дамжуулах хоолойн диаметрийг тодорхойлох гол шалгуур үзүүлэлт нь эдийн засгийн үзүүлэлт буюу эдийн засгийн ашигтай диаметр гэж байна. За олон улсад дамжуулах хоолойн эдийн засгийн ашигтай диаметрийг янз бүрийн хамаарлаар тодорхойлдог. Жишээ нь энд бол ингээд 1 2 3 4 5 6 7 төрлийн томьёо тавьсан байна. Эдийн засгийн ашигтай диаметр тодорхойлох эмпирик томьёонууд байна. За энд жишээ нь ихэвчлэн P болон H гэсэн параметруудаас хамаарсан. За зарим нь зарцуулалт буюу Q-гаас хамаарсан ийм томьёонууд байна. Тэгэхээр энд байгаа P нь болохоор чадал буюу одоо ямархуу чадалтай насосоор шахах юм бэ гэдэг үзүүлэлт нь гэсэн килопаскалаар байна. За H нь болохоор төрөлт шахаж байгаа усны төрөлт одоо шахагдж байгаа усны төрөлт гэсэн үг байна. За Q нь болохоор мэдээж зарцуулалт, тооцоо зарцуулалт гэсэн үг. Тэгэхээр энэ томьёонуудаар тодорхойлоод за эдгээрийн дунджаар эдийн засгийн ашигтай диаметрийг тодорхойлж болно. Эдийн засгийн ашигтай диаметрийг тодорхойлох үндсэн зарчим нь болохоор ерөнхийдөө хөрөнгө оруулалт болон ашиглалтын зардал хоёрын нийлбэр бага байх тэр үеийг бага байхад харгалзах тэр диаметрийг л ашигтай диаметр гэж хэлж байгаа. За ашигтай диаметраас улбалаад урсгалын ашигтай хурд гэсэн ойлголт бас гарч ирдэг. За тэгэхээр хөрөнгө оруулалт буюу capex гэдэг capital expense гэж байна. За энэ бол мэдээж диаметр хоолойн диаметр томрох тусам хөрөнгө оруулалт бол нэмэгдэж байдаг. Тэгэхээр энэ улаан график бол хөрөнгө оруулалтын график гэсэн үг. Тэгэхээр бага диаметртай хоолой ухсрах нь илүү хямдхан байна гэсэн. За гэтэл нөгөө талд ашиглалтын зардал гэдэг OPEX гэдэг operation expense гэдэг. За энэ болохоор диаметр ихсэх тусам буурч байдаг. Өөрөөр хэлбэх юм бол яагаад буурч байна гэхээр хоолойн диаметр ихсэх тусам төрөлтийн алдагдал багасна. Тэгэхээр төрөлтийн алдагдал багаснаа гэдэг чинь бага чадалтай насосоор ч юм уу энерги бага зарцуулж шахна гэсэн үг.
Тэгэхээр энэ хоёр бол ийм хоёр урвуу юм байх. Тэгэхээр энэ хоёрын нийлбэр болохоор нийлбэр зардал гэдэг нэг юм байна. Тэр нь болохоор энэ график болж таарж байна. Ийм доош хотоос ийм график байна. Тэгэхээр энэний хамгийн бага зэг дээр нөгөө эдийн засгийн ашигтай диаметр гэдэг чинь байна гэсэн. Тэгэхээр энэ эдийн засгийн ашигтай диаметрыг тодорхойлохын тулд мэдээж энэ дамжуулах хоолойн нөгөө амьдралын цикл буюу хэдэн жил ашиглах юм бэ? Тэрийг авч үзнэ. Тэгээд ямар насос станц байх юм, ямар барилга байгууламжууд тэр дамжуулах хоолой дээр байх вэ гэдгийг бүгдийг авч үзнэ. За энэ бол статик арга байлаа. За эдийн засгийн ашигтай диаметрийг тодорхойлох бас динамик арга байна. За энэ динамик аргад болохоор одоогийн үнцийн гэдэг ойлголтуудыг авч үздэг байна. За төрөлтийн алдагдлын одоогийн үнцийн, за хоолойн дулаалга болон угсралтын ажлын одоогийн үнцийн гэдэг ийм ойлголтуудыг авч үздэг байна. Энэ нь болохоор динамик аргад орд юм байна. За энэ талаар бол насосны станц гэдэг хичээл дээр дэлгэрүүлж авч үзэх байхаа. За хөрөнгө оруулалт гэдэг нь болохоор дамжуулах хоолой, түүн дээрх барилга байгууламж, насос станцын зураг төсөл, барилга угсралтын ажлын нийт зардлыг хэлэх нь байна. За ашиглалтын зардал гэдэг нь болохоор ашиглалтанд орсноос хойших засвар үйлчилгээ, тэгээд эрчим хүчний зардал, за мэдээж ажилчдын зардал байдаг юм. Тиймэрхүү урсгал зардлууд орох нэ. За энэ дээр жишээ нь нэг дамжуулах хоолойн эдийн засгийн ашигтай диаметр тодорхойлсон тооцооны хүснэгтийг та бүхэнд харуулж байна. За энд бол ингээд хөлбөртэй диаметруудыг авч үзсэн байна. За 1800-аас 3000 мм хүртэл диаметр авч үзээд, за энд мэдээж нэг хоолойгоор өнгөрөх зарцуулалт нь явж байна. Хоолой дох урсгалын хурд явж байна. Хоолойн жин явж байна. Хоолойн үн явж байна. 1 метрийн ч юм уу 100 метрийн ч юм уу үн явж байна. За тэгээд нэг журтад алдагдах төрөлтийн алдагдал энд явж байна. За энийг бол ямар ч томьёогоор тодорхойлж болно. Хайзен Вильямсын томьёогоор эсвэл 1000 АЕ-ийн аваад тавьчих болно. За жир зарцуулах эрчим хүчний хэмжээг тодорхойлох нь байна. Тэгээд жир зарцуулах эрчим хүчний өртгийг тодорхойлох нь байна. Хичнээн киловаттыг хэрэглэхийн, тэгээд тэр нь хичнээн төгрөг болох юм бэ гэдгийг тодорхойлох нь. За 1 метр хоолойн угсралтын ажлын өртгийг бодох нь төсөв бодно гэсэн үг. За урсгал засвар ба элэгдэл хорогдлын шимтгэл гэдэг нэг юм бодох нь байна. За тэгээд хөрөнгө оруулалтын шилжүүлсэн зардал гэж бодоод, тэгээ нийт шилжүүлсэн зардал гэж бодоод, за энэгээр энэ хоолойн диаметр, нийт шилжүүлсэн зардал гэдэг хоёр юмар график байгуулах нь. Тэгэхээр нөгөө нэг нийт шилжүүлсэн нийт хөрөнгө оруулалт гэдэг ийм график чинь гарнаа гэсэн үг. Тэгээ энэний хамгийн бага цэг дээр нь, минимум дээр нь эдийн засгийн ашигтай диаметр байна. Тэгэхээр энэ жишээний хувьд болохоор 2700 мм гэдэг бол эдийн засгийн хувьд хамгийн ашигтай гэж гарч ирж байна гэсэн. Тэгээд түрүү нь харуулсан энэ томьёонууд болохоор яг адилхан жишээн дээр явж байгаа. Тэгэхээр зарим нь 2.5 гаргасан байна, зарим нь 3.6, зарим нь 3.1, 3.49, 2.87, 2.53, 2.80 гэдэг гэх мэт ингээд ерөнхийдөө 2.7 дунджаар байхаар иймэрхүү юмуд гарсан байна. За дамжуулах хоолойг за ингээд диаметрийн тодорхойлчлоо гэж бодоход байрлуулахдаа мэдээж хөлтөлтийн гүнээс доор байрлуулна. Дамжуулах хоолойн ханын зузааныг бас тодорхойлж олох ёстой. Хэрвээ дээгүүр нь янз бүрийн нэмэлт ачаал учруулах зүйлс байх юм бол хоолойн ханын батвхийн тооцоог хийх ёстой. За тэгээд хоолойг байрлуулах шуудууны хажуу налуу нь ямар байх юм гэдгийг тодорхойлох ёстой болж байна. За шуудууны өргөн нь ямар байх юм, дээд өргөн нь ямар байх вэ, доод өргөн нь ямар байх вэ гэх мэтгийг тооцох нь. Тэгжиж газар шорооны ажлын тоог хэмжээ бодогдно. За жишээ нь энэ 2 хос хоолой 2700-ийн хоолой тавигдах бол иймэрхүү байдалтай тавигдахаар байна. За энэ жишээ нь 1.5 гэдэг нь болохоор зүгээр шаварлаг хөрсөнд, за 0.25 гэдэг нь болохоор хадан хөрсөнд иймэрхүү байдалтайгаар угсарнаа.
гэсэн байдлаар иймэрхүү зургуудыг зурж оруулж өгөх ёстой. Тэгэхээр нэмэх хасах 0 градус гэдэг нь болохоор улирлын хөлтөлтийн норматив гүн гэсэн үг. Одоо норм дүрмэн дээр бол байж байгаа зарим бүс нутагт 3 м-тай байждаг, зарим бүс нутагт болохоор 2.5 м байдаг ч юм уу. Гэх мэт янз бүр байдаг. За ус дамжуулах хоолой дээр зарцуулалт, даралт, тохируулах хаалтууд, за хий авагч, компрессор, за үл буцаах, гидравлик сохилтоос хамгаалах хаалтууд гэх мэт янз бүрийн байгууламжууд байж болно. За эдгээрийг бол тухайн урд нь яг шаардлагатай газрууд нь бол төлөвлөж өгөх ёстой. За гээд энэ хичээл дуусч байна. За энэ хичээл дээр нэг даалгавар өгөгдсөн байгаа. За тэр болохоор сувгийн дамжуулах сувгийн шүүрлэлтийн алдагдлыг нөгөө сая үтсэн жишээгээр үргэлжлүүлээд тодорхойлох ийм даалгавар өгөгдсөн байгаа. За баяртай.